мэдээлэл хөтөлбөр эхлэх гэсэн боллоо. Хөл авч ирсэн үү? Засгийн газрын хэрэглэх газрын дарга болон боловсрал, соёо шинжлэх ухааны спортын сайдад цогцолмоор нар өнөөдөр багш нарын ажил хаяллыг зохион байгуулж байгаа. Үйлдвэрчний эвлэн удирдлагуудтай уулзаж зөвсөрчлийн ажлыг хэсгийг хоёр талаас хамтран байгуулахаар болсон байна. Энэ ажлын хэсэг нь өнөөдөр маргаашийн дотор цалин нэмэгдүүлэх асуудал дээр тохиролцоонд хүрэх асуулаар ярилцаж, эрэх даваа гаргах гэхэд нэгдсэн шийдэл хүрэхийг зорж байгаа юм байна. Багш нарын хугацаагүй ажил хаялтаас болж сургууль цэцэрлэгийн хүүхдүүд олноороо гэртээ цоочтой үлдэж, эцэг эхчүүд ч бас тайван ажиллаа хийх боломжгүй байдал үүсэж байгаа юм аа. Хамгийн сүүлд гэхэд нийслэлийн ерги боловсролын 32 сургууль 3 цэцэрлэг ажил хайснаас болж 90 мянган хүүхдийн сурч хүмүүжиг ирэх зөрчигдөж байгааг албаныхан мэдээлж байна. Тэгвэл ерги сайдын зүгээс хүүхдүүдийн эрх ашигын үүднээс талууд хоёр тийшээгээ хараад суух биш, харин зөвшөөрлийн ширээний ард дахин суухыг даалгажээ. Энэ хүрээнд өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга болон боловсрол соёлын ухааны спортын сайд нар үйлдвэрчний эвлэн удирдлагуудтай уулзаж, хоёр талын бүрэлдэхүүнтэй хамтарсан ажлын хэсгээ байгуулж улмаар энэ 7 хоногт багтааж цалин нэмэх асуудлаар тохиролцоонд хүрэх зорилтыг тавьжээ. Энэхүү уулзалтын дараагаар бид талуудын байр суурийг сонирхсан юм а. Аль болохоор одоо 1 минутын өмнө гисэн одоо хүүхдээ сургууль руу явуулаад багш нь ажлаа хийгээд явъя гэдэг ийм ойлголтыг бол одоо ойлголтын төвшөнд бол бид нэг байгаа. Харин энэ ойлголтыг одоо бодиттой болохын тулд хамтарсан ажлын хэсгийг одоо өнөөдөр яг энэ өрөөнөөс гараад байгуулъя. Тэгээ өнөөдөртөө одоо багтааж за бүр цаашлуул маргааш өдрийн дотор энэ цалин үсгийг нэмэгдүүлэх энэ үйлдвэрчний хөлийн байгууллагаас тавьж байгаа энэ саналыг одоо бодиттой одоо энэ гарцуулгаж гаргаж ирэх үр өгөх юм ажлын хэсгийг засгийн газрын төвшөнд байгуулахар боллоо. Энэ 2018 онд бол 15% нэмэгдүүлэх саналыг тавилаа. Багш нарын зүгээс. Тэгэхээр энэ асуудал дээр мэдээж одоо төсвийн одоо болцоо юу байна уу гэдэг дээр энэ ажлын хэсэг ажиллах хэрэгтэй. Үүнээс гадна бусад одоо өмнө хэрэгжүүлнэ гэдэг огт хэрэгжихгүй байгаа нэмэгдлийн асуудлууд бас энэ дээр яригдлаа. Тэгэхээр энэ асуудал бол бас тодорхой тооцоо судалгааны үндсэн дээр бас явагдах учраас өнөөдөр маргааш хоёр өдрийн хооронд энэ богино хугацаанд ажиллая гэдэг дээр санал нэгдлээ. Ямдын хүрээнд буюу одоо салбарын хооронд уулзалт маань тодорхой түвшинд яваад за ингээд одоо бас үндсэндээ нэг тал та мухардалт ороод л байгаа учраас засгийн газрын төвшөнд уулзъя гэдэг ийм санал тавьсан. За цаашлах юм бол ачааллтаа нь одоо норматив юм бол үнэхээр 35 хүүхдээр норма тогтоож байгаа бол 60 хүүхдээ багшийн цалинг одоо яах ингээд энэ бүх тооцоо судалгаан дээр бид нар ажиллаж байгаа л да 3 сар. Тэгээ бүх хийсэн тооцоо судалгаагаа сангийн яам, нийгмийн хамгааллын яам. Тэгэхээр цалин нэмэх асуудал дангаараа цогцолмоо шийддэг асуудал биш учраас засгийн газрын төвшөнд мэдээлэл хийгээд тооцоо судалгаагаа хамтарч ажилласны үр дүнд яваад ер нь зүгээр салбар хоорондын хилэлцэр гэх юм бол Батцөрөг битэрийн хооронд одоо байгууллагад явж байгаа хилэлцэрийн маань биелэлт өнөөдөр он дурсаагүй багт 90 гаруй хувьтай байгаа. Тэгэхээр одоо тавьж байгаа тэр 15% цалин нэмэхэд одоо хэр хэмжээний төсөв шаарлагтай вэ? Энийг одоо засгийн газар ямар их усрэг зохицуулах боломжтой гэж ярьж байгаа вэ? За яг 2-3 одоо гарц шийдэл хэрэгтэй байгаа даа. Тэрний юу гэхээр 18 оны төсөвтөө багтаагаад энэ асуудлыг шийдэе гэхээр хөрөнгийн их үсрэг маань хүрэхгүй байгаа учраас засгийн төвшөнд одоо ямар бололцоо байна уу? А хууль зурчиж бол болохгүй. Төсөв өөрөө хууль байдаг учраас юу гэдэг нь урсгал зардал байгаа мөнгийг цалин руу аваад хийчих болохгүй шүү дээ. Ажлын хэсэг өнөөдрөөс ажилдаа орлохэд эрэх 7 хоногоос нэгд хөдрөөс хичээлэх боломж гарах уу? За бидний яг чин хүсэл маань болтгсон бол маргааш ч гэсэн л зогсоомор байна. Нэг өдрийн өмнө ч гэсэн хүүхдүүдээ хичээлд нь оруулмаар байна. Нэг өдрийн өмнө ч гэсэн залуу гэр бүл хүүхдээ цэцэрлэгт нь өгчөөд 50 амглан орлого амьдрал. Хүний яг үний хэлэхэд цэцэрлэгтээ хүүхдээ өгч чадахгүй, сургуультай хүүхдээ өгч чадахгүйгээс болоод өнөөдөр ажилдаа очиж чадахгүй яаж авд байна л гэл одоо өдөр болгон надад бас мессеж ирж байна л та. 9-р сарын 1-ээс эхлэн бага ангийн багш, цэцэрлэгийн багш, суйлагч нарын цалин 2 шатлаар буюу 12-оос 30% нэмэд байгаа. Тэгвэл бусад багш нарын цалин 8-аас 12.8% нэмжээ. Харин энэхүү нэмэгдлийг нь чамлсан багш нар энэ ондоо багтаж бүх багш нарын цалин 15% нэмэх шаардлагыг тавьсныг засгийн газар судалж үзэхээр болж ийхүү маргалдагч талууд нь зөвшөөрлийн ширээний ард дахин сууж эхлэх байна. Харин ажил хайсан өдрүүдийн цалин олгох хэсэг асуудлыг шүүхэр шийднэ гэсэн тайлбарыг өгч байгаа юм. Энэ ажил хаялтыг хууль ёсны гэж үздэггүй, хууль бус гэж үздэггүй. Тэгээд одоо ажил хайсан хоногуудын цалин өгөхгүй яах вэ гэдэг юм аргаан багш байна уу тийм? Гарч ирж штэ. Энэ бол зайшгүй гарч ирдэг асуудал. Тэгэхээр бидний хувьд хууль ёс уу, хууль бус уу гэдгийг тогтоодог газар нь өөрөө шүүх. Тийм учраас одоо аль болохоор миний хувьд энэ салбарыг удирдах сайдын хувьд би багш нартаа ч хүндэтгэлтэй хандахыг хүсэж байгаа. Цалин бага байгаа нь үнэн.
тийм бодит байдал дээр одоо Монгол улс шиг ийм баг цалинтай ажиллаж байгаа багштай улс орн байхгүй шүү дээ. Нөгөө ажил хаялтын хугацаанд одоо хайсан өдрүүдийнх нь цалин өгөх үе яах вэ? Энэ бол хөдөлмөрийн тухай хуулийн 10 дугаар бүлэг тодорхой заасан байгаа учраас энийг үл ярих шаардлага байхгүй. Ягаад гэвэл хэрвээ одоо энэ ажил хаялт хууль ёсных бол тэр холбогдох одоо ажил хаялтын хугацааны цалинг нь өгөх ёстой. Цалингийн одоо тогтолцооны асуудал энэ ажил хэлтийг одоо бий болгох энэ нөхцөл байдлаар өөрөө ирэхгүй оруулж байгаа шүү дээ. Сүүлийн 4 жил энэ цалин нэмэгдүүлэх одоо хэлцээрээр хүлээсэн үүргээ үе үеийн засгийн газар биелүүлээгүй. 2014 оноос хойш огт хөдөлгөөгүй цалингаа нэмэгдүүлэх гэсэн багш нараас олж 100 гаруй мянган хүүхдийн гэр хашиг хогорч байгаа юм байна. Тиймээс засгийн газар үйлдвэрчний эвлэлтэд дахин хэлцээрийн ширээний ард сууж цалингийн нэмэгдлийн асуудлаар тохиролцоонд хүрэхээр ярьж эхлэх байгаа юм а. Ийхүү хоёр тишээгээ хараа суучсан байсан талууд нь одоо өөдөдөөсөө харж суугаад хэлцээр ихлүүлснээр энэ 7 хоногт багтаач нэгдсэн тохиролцоонд хүрч чадах юм бол ирэх даваа гарга гэхэд сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа хэвийн үргэлжлэнэ гэсэн хүлээлт үүсэж байгаа юм а.